амралтын өдрөөрөө дуртай ном уншихын тулд хамгийн түрүүнд зэрж ирээд над дуртай ном уншдаг. Тэгээд ийм төсөл хэрэгжүүлж байгаа номын сангийнхаа хүүхдүүдэд тэгээд төслийг хэрэгжүүлж байгаа ийм номын сантай олсондоо манай сургуулийн хүүхдүүд маш их баяртай байгаа. Дэлгэснээс татгалзаж үе тэнгийнхнийгээ болон өөрийгөө дэлгэснээс татгалзуулахын тулд энэ төслийг бичсэн. Тэгээд ийм төслийг бичээд гээд нөгөө СЛ хөтөлбөрт суугаад багш нартайгаа ярилцаад бичсэн байгаа. Тэгээ бид нар анх төсөл хэрэгжүүлж яхад бэрхшээл зөнтөл байсан л да. Гэхдээ бэрхшээлийг даван туулж энэ төслийг хэрэгжүүлсэн. Манай төслийг ингээд ном уншсан хүүхдүүд маань сэтгэл хангалуун энийгээд гардаг. Тэг тэрт нь нөлөөх баярлалаа. Бид нэр удахгүй 3 жилийн дараа сургуулаа төгсөх учраас одоо номын талаа багийнхаа төслийг өргөжүүлж байгаа. 6 дугаар ангийнхаа хүүхдүүдээс мэдлэгээ оалцаж сумынхаа хүүхдүүдэд эцэг эхчүүдэд номоо түрээсэлж байгаа. Орон нутгийн хүүхэд залуучуудаа маш том хөрөнгө оруулж байгаа гэж боддог. Энэ төсөл маань гээд энэ төсөө цаас цааштай илүү ингэ баяжуулаад хэрэгжүүлээд явбал сайн. Бид нэр бэрхшээл тулгарч байсан. Тэгтээ хотоос номоо түрээслэх худалдан авч татах юу хотоос нааш нь тавих бэрхшээлтэйсэн. Тэгээ манай чиглүүлэгч багш маань хамтарч бид нэр нааш нь тавьж гаргаж номнууд гаргаж ирсэн. Бид нар тэгээ төгсгөр юм нэг номын санга дүүнэртаа өглүүлээд үлдэн. Тийм болохоор үе тэнгийнхэн маань бидний дараа дараагийн дүүнэрт сумын ард ирээд орон нутгийн ард ирээд эн илүү их том ажил бүгдлөгөөд хөрөнгө оруулалт болж байгаа гэж байна. Зөвхөн бид нэм төрөслөх үсгээс бусдаа номны тэмдэглэл хийж хүүхдүүдэд 10 номноос дээш төрөслөлт хийвэл 2 ном жишээлбэл үнгөө уншуулах юм тийм урамшуулал зарлж байгаа. Одоо манай номын клуб маар улам өргөжөж бид нэр улам өргөжүүлсэн багийнхаа гишүүд чиглүүлэгч багштай баярлаа. Сайн байцгаана уу. Завхан аймгийн Тэлмэн сумын ерөнхий боловсролын сургуулийн интервенершип төслөөс санхүүжилт авсан фитнес клубынхаа танхимд орж ирж байна. Хордоо нэмэхээр бол энэ дээр нь удаан дараад хасхаар болоод энэ дээр нь удаан дартаг байх шүү. Манай фитнес клуб маань төслөө танилцуулснаас хойш 65%-ийн санхүүжилтийг авч фитнес байх хэвээр 3 гол төхөөрөмж болох гүйлтийн зам, спиннинг дугуй, олон үйлдэл санал хураг авсан байна. За тэгээд манай клуб нь болохоор хэрхэн яаж энэ клубыг байгуулах, энэ бизнес санаа, энэ интерпренершипийг олсон бэ гэвэл интерпренершип сургалтынхаа хүрээнд явуулсан судалгаанаас сургуулийн багш ажилчид мөн сумын насан туршидтийнхаа дунд судалгаа явуулсан. Тэрхүү судалгаанаас 50-70% нь тархалттай буюу илүүдэлжингээ гэсэн судалгаа гарсан байгаа. Тэрхүү судалгаандаа тулгуурлан фитнес төслийнхаа санааг боловсруулж интерпренершип төслөд танилцуулан санхүүжилтээ авсан байгаа. Манай төслийг анх ингээд төсөл бүтээ оролцсон гэхэд хүмүүс аягүй их баяртай хүлээж авсан. Яагаад гэвэл манаас өмнө фитнесийн төсөл фитнес гэж байдгүй. Танай төсөл хэрэгжүүл аягүй сайн байна, гоё байна гэж зөндөө олон хүмүүс хэлж байсан. Төхөөрөмжөөр хэрхэн аюулгүй ажиллах талаарын тэгэд мөн бас хүмүүс хэрэгтэй зүйлсийг анда ингэж байршуулж гисэн байгаа. Тэгээд энэ төслөөр маань өдөр болгон хүмүүс ирж идэхтэй үйлчлүүлж, идэхтэй хамрагдаж байгааг нь хараад одоо энэ бидний энэ хэрэгжүүлсэн төсөл бол манаас сумд, манаас сургууд бол зайлшгүй хэрэгтэй төсөл байсан байна гэдгийг ухаарад тэгээд бид нэр ер нь их баяртай хүлээж авсан. Өөрсдийнхөө олсон орлогоор бид нар бас тоног төхөөрөмж нэмж авдаг. Бид нар энэ хүү төслөө цааштай улам том дэлгэрүүлж, тэгээд маш том амжилтанд хүрч, тэгээд бусад хүмүүсийг жингээ илүүдлгүү болгоход том зорилго тавина. Идэвхтэй хөдөлгөөн ирч өгч. Хүүхэд залуусын бүтээлч сэтгэлгээ, бизнес ухааныг тэдний санаачлан хэрэгжүүлж буй төслөөс харж болох юм. Одоо Тэлмэн сумд нийт 11 төсөл хэрэгжиж байгаа. Ирээдүйд бэлэг дурсгалын зориулалтын тасалгааны цэцгийг өөрсдөө тарьж ургуулдаг Happy Flowers, ном сум харвах чадварт суралцуулах, түүнийг түгээн дэлгэрүүлэх, цахим орчноос хөндөрч өв уламжлалаа хадгалах төсөл.
Захуу аймагт насан туршийн буюу насанд хүрсэн залуусын хэрэгжүүлж буй хоёр төслийн нэг нь мэрэгчлийн гоо сайхны сарнай салон. Үндэсний үйлдвэрлэгч сумын брэнд бүтээх Азийн дөрөв бэрх эски шүр софтны ганган эски гоёмсог эски төсөл. Даун дээр хөвлөлийн бидний урлан биерийн бичвэрийн сургалт явуулах уран биер зураг ахуулж угаах үйлчилгээтэй сэтгэлийн цаас гэд тэлмэн сумыг тодотгох бичил бизнесүүд гараатай гарчсан хурдалж байна. Сэл хөтөлбөрт хамрагдаад энэ сургалтандаа суугаад одоо энэ ажлын байрын санаа гаргаад одоо ажлын байртаа уусандаа маш их баяртай байгаа. Хамгийн анх энэ салон нээхэд бол ерөөсөө хүндрэл бэрхшээл нэг хөдөөний орон нутгийн байр байхгүй. Тэгээ нэг хөдөөний хүмүүс нүх айх төр сайн одоо ийм үйлчлэгээ авд юм байна гэдгийг сайн мэдэхгүй байсан. Одоо бол ийм үйлчлэгээ гардсан байна. Ийм үйлчлэгээнд орё гэдгийг мэддэг болсон. Тэр нь л даваа талтай болсон да. Одоо сум орон нутгийн хүмүүс нэг одоо цаг цаваа их хэмнэж байгаа. Одоо ийш тийшээ явж нүүрэндээ үйлчлэгээ авъя, хүмсэндээ үйлчлэгээ авъя гэдгийг цаг цаваа их хэмнэж орон нутгтаа үйлчлүүлж байгаа. Тэр нь бол их даваа хүмүүс одоо мэддэг болоо тэрэндээ ирээд үйлчлэгээгээ авч байгаа нь бол маш их таатай одоо би надад бол одоо энэ үйлчлэгээ энийг онцолж сумдаа хөгжүүлж байгаа та их баяртай байгаа. За манай энд ингээ хөдөө орон нутагт ийм гоё гоо сайхны ийм төсөл хэрэгжээд ингээд би ингээ үйлчлүүлээ байж гэнэ. Эндээ гоо сайхны төслийг хэрэгжүүлж байгаа бас төслийн багийн хамт олон дэмжиж өгсөн хүмүүс болон одоо энэ үйлчлж байгаа хүүхдүүдтэй одоо маш их баярлж гэнэ. Хөдөө орон нутагт тэр болгоно нөгөө гоо сайхны үйлчлэгээ авч чаддгүй учраас одоо манай энд ийм тав тухтай орчин бүрдсэн төсөл хэрэгжсэн ингээд бүх үйлчлэгийг авч байгаатаа маш их баяртай байгаа. Орон нутгийн интерпренершип залуучууд боловсрол олгох төслийн хүрээнд Эко клубынхаа хүүхдүүд сурагчид хамтраад Happy Flowers гэдэг баг төслийг хэрэгжүүлээд цэцэг ашлах, тэгээ хүүхдүүдэд цэцэгний талаар ойлголтыг төрүүлэн тэгээд орон нутгийн иргэд маань болохоор өөрсдөө гэрийн нөхцөлд цэцэг ашиглаж сурах мэдлэгтэй болж авах юм. Би өөртөө бий болгож авсаж чадвар гэвэл мэдээ цаг баримтаал сурсан. Өөр ингэсэн хувийн зохион байгуулалттай бол сурсан. Одоо 2025 онд манай Монгол улс жохос бичгтэн аяныг өрнүүлж байгаа. Тэгээ Монгол улс мэдээж Монгол бичгээрээ уншиж мэддэг байх хэвээр. Тэгээ манайхан үүнийг үжиглаад энэ төслийг бичих болсон. Манай сургуулиас судалгаа авахад 70% нь энэ төсөл маань хамрагдгийг гэж хэлсэн байгаа. Анхлаад ер нь манайх бол манай сумд бол тавч хийдэг үйлдвэрлэл ер нь ховор. Тийм учраас энэ санаа гаргасан байгаа. Манай багийн зорилго гэвэл одоо манай Завхан аймгийн 100 жилийн болгож байгаа. Тэгээд энэ тавч югаар болохоор аймагт очиж худалдаал борлуулж байгаа гэж бодож байгаа. Бид нар энэ төслөө илүү өргөжүүлж цаашдаа дэлхийн экспорт гаргана гэж бодож байгаа. Энэ манайд нэр дээрээс уламжлагдсан ирсэн үе болохоор ингээд хүүхдүүдтэй улам их хөгжүүлэхин дэвшүүлэхин тулд энэ төслийг бичсэн. Энэ манайд нь болохоор ингээд ирээдүйд ингээд хөгжөөд ингээд явах юм бол ирээдүйд олон улсын мэрэгэн цэц сарвуучд гарч ирнэ. Жишээлбэл би бас тийм мэрэгэн улсын мэрэгэн болохыг хүсдэг. Тийм болохоор ийм төсөл бичсэн. Орон нутгийн өсвөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрол олгох төсөл. Харилцан сурыг хамтдаа бүтээе.